За хамтаа үзэгчтэй маш их баярлалаа. Хөтөлбөр үргэлжлэн хурж байна. Яг одоо та бүхэндээ зочноо олзуулахад бэлэн болсон байна. Студид маань зочин маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн зочноор Элит Академийн үүсгэн байгуулагч Энхчин бидний студид хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? Өнөөдрийн төргий. Студийг маань зориод ирсэнд их баярлалаа. Их ажилтай л байх шиг бай. Тэгээ цаг зав гаргаад ирсэнд бас их баярлалаа. Дахиад уулзч байгаад бас баяртай байна. За өмнө нь одоо дасгалжуулагч те хөл бөмбөгийн дасгалжуулагч Тамирчин хүний өвднээс бас уулзчихлаа. Тэгээд энэ удаад бас их гоё сонирхолтой томоохон мэдээг бас өнөөдөр дуулгахаар манай студид ирсэн байлээ. Тэгээ юуны түрүүнд бас одоо дэлхийн аваргад оролцох болсон талаар мэдээгээр гоё хэдүүлээ ярилцлага эхлэе те. За тэгээ энэ жил хамгийн анхны өсвөрийн дэлхийн аварга Нью-Йорк хотод буюу Америкийн Нью-Йорк хотод зохион байгуулагдаж байгаа. За энд бол нийтдээ 48 улс оролцож байгаагийн Азиас 5 улс оролцож байгаа. Тэгээд Монгол улсын 5 улсын нэг нь болж яг албан ёсоор одоо өчтөр зарлагдаад тэгээд өнөөдөр хүүхдүүдээ сонгон шалгаруулад за тэгээд тэмцээнийх нь бол ингээд батлагдсан байгаа. Ямар гоё юм бэ. Тэгээ хөл бөмбөгийн дэлхийн аваргад Монголоос зөвхөн өсвөрийн хүүхдүүд орсон гэж сонсохоор их гайхлаа л да тий. Яагаад одоо жишээ нь Азад бол мэдээж хөл бөмбөгөөрөө ингээд дэлхийд бараг гараад ирсэн орнууд байна. Азийн орнууд бол ер нь бол хөл бөмбөг нэлээд хүчрхэг болж байгаа гэж бол бас дүгнж болж байгаа. Тэгвэл тэндээс зөвхөн Монгол улсын өсвөрийн хүүхдүүд дэлхийн аваргад оролцохоор болсон байна гэдэг бол сонирхолтой санагдаад байгаа. Яг хэрхэн яаж холбогдоод одоо яг энд орохоор болчихов? Европт болдог одоо капууд буюу тэмцээнүүд, хүүхдийн тэмцээнүүд ерөнхийдөө хамгийн том Шведийн кап нь болохоор Готия кап гэж тэмцээн байдаг. За тэрийг бол ерөнхий зохион байгуулагдж байгаа одоо зохион байгуулалтаас нь хүүхдийн дэлхийн аварга гэж хүмүүс ерөнхийдөө бол ярьдаг. Тим хэмжээнд зохион байгуулагддаг бол энэ жил анх удаа яг хүүхдийн дэлхийн аварга гэдэг албан ёсны нэршилтэй ийм тэмцээн зохион байгуулагдж байгаа. Энэ нь бол цаагаараа одоо ер нь цаашдаа өсвөрийн дэлхийн аварга дэлхийн аварга болж байгаа улсад хост хийгээд буюу одоо тэр улсад очиж 4 жилд нэг удаа өсвөрийн тамирчдыг дэлхийн аваргыг зохион байгуулдаг тийм уламжлалт тэмцээн болох гэж байгаа. Тэгээ энэ нь бол албан ёсны одоо тийм Испани улсын хүмүүс зохион байгуулж байгаа дэлхийн тийм гоё том тэмцээн болж байгаа. За эрхийг авсан юу гэх юм бол мэдээж өмнө нь хамтарч ажиллаж байсан олон улсын байгууллагуудын танил тал хүмүүстэй холбогдоод маш олон одоо ийм үе шатуудыг дамжсан. Би бол нийтдээ 2-3 удаа митингээр уулзаад за тийм маш олон мэйлийн араас энэ Азийн улсуудаас энэ эрхийг бас булаацалтаж авсандаас баяртай байгаа. Тэгээд Азиас болохоор Азийн хамгийн одоо хүчтэй өрсөлдөгч нар болох Хятад, Солонгос, Япон, Сингапур гэсэн 4 улс болон Монгол улс сонгогдсон байна. Гоё юм ба тий. Тийм за энэ тэмцээн өөрөө бас ач холбогдлын үед маш том байгууллаа гэж бас харж байна те. Мэдээж нөө өсвөрийн хүүхдүүд чинь яг ингээ багаас хөл бөмбөгт оролцсон яг ингээ тоглоо хийж байгаа дэлхийн аварга шалгаруулах болно. За тэр дундаа тэр чинь Азиас ингээ 4-5 ороод ирлээ гэж бодоход дэлхийн том хөл бөмбөгийн одоо яг жинхэнэ орнуудын хүүхдүүд те өсвөрийн тамирчид тэнд чинь бас өрсөлдөн шүү дээ. Тэгэхээр бас хүүхдүүдийн бас нэг юм чадварыг одоо бас нэг юм сайжруулсан юм том тэмцээн бас ач холбогдолтой тэмцээн болж байгаа болоо гэж бодож байна. Тийм одоо ер нь бол Монгол хүүхдүүдийн авиас маш их авиастай олон хүүхдүүд байгаа ч гэсэн тэр авиасыг одоо Азид харуулах дэлхийд харуулах хамгийн одоо том боломж гарч ирж байгаа гэсэн үг. Тэгээ ер нь бол энэ бол дандаа шгшээ багийн одоо дасгалжуулагч нар 10 насны Германы жишээлбэл шгшээ багийн дасгалжуулагч одоо ингээл нөө дасгалжуулагч нар чинь тэмцээний зохион байгуулалтаас өөрсдөө ингээл танилцуулаад орж ирж байгаа байхгүй. Тэгэл тэр хүмүүс бол дандаа яг 10 насны 12 насны шгшээ багууд дээр ажилладаг. Одоо тэгэл тамирчтай зарлахтаа ч гэсэн одоо тэр тамирчныг 10 настай хүүхдийн бүр ингээ видео байж байгаа байхгүй юу? Бүр ингээ хайлайтыг бэлдсэн. Бүр тийм хэмжээнд ингээ том клубүүдээс ингээ сонгож авч шгшээ бага зарлаж байгаа. Тэр тамирчдыг зарлах бол бүр үнэхээр бүр дараагийн төвшөнд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар ч гэсэн одоо Азийн улсуудаас гараад тэр том улсын одоо хөгжилтэй улсуудтай тоглох, дэлхийд өөрсдөө авиастай хүүхдүүдэд бас харуулах маш том боломж гарч ирж байгаа гэсэн. За явж байгаа хүүхдүүдийн сонгон шалгаруулалт бол хэр болж өнгөрөв? Ер нь хүүхдүүд маань хэр сонирхолтой оролцож байна ер нь. Маш олон хүүхд холбогдсон. Тэгээд манай бүртгэл сонгон шалгаруулалт болохоор нийтдээ 3 үе шаттай явагдаад өнөөдөр болохоор бэлтгэлийн үе шат нь болоод дуслаа. Тэгээд маргааш яг эцсийн байдлаар сонгогдсон хүүхдүүд рүүгээ холбогдоод тэгээд эцэг эхчүүдтэй нь уулзах байгаа. Тэгээд өмнө нь болохоор онлайн хэлбэрээр бид нар Google формоор бол бүртгээд за тэгээд бэлтгэлийн үе шат дээр
бас хүүхдүүдээс шалгаад, ур чадварыг шалгаад тэгээд эзэн байдлаар яг аль талаас нь харж агаад хүүхдүүдээс сонгосон байна. Хэдээс хэдэн насны дандаа эрэгтэй хүүхдүүд байгаа шүү дээ. Тийм 10-12 насны. Гэхдээ эмэгтэй хүүхдээ сонгон шалгаруулалтанд оролцсон. Оролцсон. Тийм оролцсон. 2-3 эмэгтэй хүүхдүүд байсан. Яг одоо тэмцээн маань сүрийн дэлхийн аварга маань хаана хизээ одоо болох юм болоо тэмцээн юм. Америк улсын Нью-Йорк хотод 21-ээс 27 онд болж өнгөрнө 7 сарын. 7 сарын 21-ээс 27-нд болно. Тэр хүртэл одоо хүүхдүүдээ сонгоод бэлтгэл шууд явагдаад тийм. эхэлнэ Одоо чинь 3 сарын ихээр бид нар хүүхдүүдээ сонгож байгаа учраас 7 сар хүртэл яг бүрэлдэхүүнээрээ л бэлтгэлээ базан гэсэн үг. Тэгээд тэрнээс өмнө бас бэлтгэлээ базаагаад олон улсын тэмцээнд Азийн орнууд руу явж магадгүй төлөвлөгөөтэй байгаа. Яг гоё юм бэ те. 7 сарын 20-нд гэдэг чинь яг нэг дэлхийн аварга дуусаал те. Яг амс хийж ахтлаг өсвөрийн дэлхийн аварга үргэлжлүүлээд бас эхэлсэн шүү дээ. Яг зохион байгуулагчдын зүгээс болохоор яг дэлхийн аваргын сүүлийн 7 хоногт ирэх төлөвтэй байгаа гэж бид нарт бол дуулгасан. Гэхдээ яг аль мөчөд очихын сайн мэдэхгүй л байна. Гэхдээ ямар ч тач биднэрт бол тийм хэлсэн маа. Ямар ч байсан дэлхийн аварга болж байгаа тэр уур амьсгал улс тэ очиод бид нар бас тэр мэдрэмжийг мэдэрдэг авирсч байгаа. Одоо яг энэ сонирхдаг хүүхдүүд бол маш их байдаг юм лээ. Тэгээ хөл бөмбөг сонирхдаг эмэгтэй хүүхд төртөл байна гэж штэ тий. Тэгэхээр яг энэ хүүхдүүдэд одоо маш том боломжууд хаалга нэгдэж байна даа л гэж харж байна тий. Эхний удаагийнх тэгээ дараагийн одоо удаа тий ингээл улмал гой бүрэн бүрэлдэхүүнтэй болоод улмал бэлтгэгдсэн баг хамталан болоод явах болоо гэж бодож байна. Тэгээ элит академитэй бас танилцъя гэж бодож байна. Элит академи ер нь яг хизэнээс байгуулагдаад тэгээ яг ямар үйл ажиллагаатай академи юм болоо. Энд бас одоо сургалтч байдаг юм уу тийм зүйл бас явагддаг болоо. Элит академиг яг 2026 онд үүсгэн байгуулсан. За өмнөх жилээс нь эхлээд яг үүсгэн байгуулахын тулд бол нийтдээ одоо 10 хэдэн жилийн хөл бөмбөгт зарцуулсан байна. Тэгээ дасгалжуулагч хийдийн үүднээс энэ олон жилийн хугацаанд юу харсан бэ гэхээр жишээлбэл би өөрөө мэргэжлийн тамирчин Хятадд тоглодог байхдаа мэргэжлийн тамирчин гэдэг статусыг авахын тулд 7 хоногт 6 өдөрт 2 бэлтгэл хийдэг байсан. Тэгжиж одоо нөгөө те стипенд авдаг ч юм уу те оюутан одоо мэргэжлийн тамирчин болохоор яг тэгж явдаг байсан. Тэгээ эргээд тэр маань Монголдо ирж гişэ багта дуудагдах тэмцээнүүдэд тоглох одоо тэр тамирчин хүний үндэс суурь бол бэлтгэл байгаад байгаа байхгүй. Тэнгүүд миний яг энэ олон жилийн туршид анзаарсан зүйл нь болохоор тамирчид бас яг хангалттай хэмжээний бэлтгэл хийхгүй байна те. Одоо клубүүд маш олон хүүхдүүд сонирхож байгаа хүүхдүүд их олон байгаа боловч 7 хоногт 3 удаа нэг удаа ихтэй нэг цаг 30 минут ч юм уу те. Тэнгүүд ингээ нөө бэлтгэлийн тоо бага хугацаа багаас болоод яг мэргэжлийн тамирчин гэдэг статус арай хол болчиход байгаа. Тэгээд 16 7 хүрдэг те нөө суур одоо тэр ачаалдах чадвар бэлтгэлийн ачаал энтер гэдэг нь бол бүр ингээд айгүй асар бага болчиход байгаа Монгол. За тэр бол миний хамгийн анхны одоо энэ элит академи үүсгэн байгуулах хамгийн анхны санаа. За яг тамирчдын мэргэжлийн 7 хоногт ядаж 6 өдөр нь бэлтгэл хийлгдэг байх ёстой шүү те. Тийм юмыг гаргаж иргэдэг үүднээс одоо клубтэй амгийн байдлаар харьцахгүй хүүхд клубтэй явдаг, давхар элит академид явдаг. Гэхдээ элит академид заавал сонгон шалгаруулалтаар оролцдог. Хамгийн одоо тий клубүүдийн хамгийн сайн хүүхдүүд тийш ингээд одоо ур чадрын шалгалт өгөөд тий ордог. Тэгээд клубтэй 3 бэлтгэл, элиттэй 3 бэлтгэл хийгээд нийтдээ 6 бэлтгэл. Ямар нэгэн өөр клуб явдаг бол нийтдээ 6 өдөр элиттэй хийдэг. За хажуугаар нь бол хувийн одоо хөгжлийн сургалтууд, за тэгээ хамтын одоо багаараа хийж болох юм өөр сургалтуудыг бас айгүй их зохион байгуулахаар төлөвлөөд мэргэжлийн хүмүүстэй хамтарч ажиллахаар юм элит тамирчдыг те зөвхөн спорт биш тэр спортын тамирчин багасаа бие хаана яаж зүг авч явах уу те олон улсын давцанд гарангуудаа өөрийгөө яаж илэрхийлэх үү гэх талаас нь илүү юм зөв цаг гээхтэй боловсон өнгөрөөх тэгээд дээрэс нь одоо дэлхийн давцанд гарлаа хийж бодоход тэр тамирчны видео статусыг бид нар бэлдэж өгөх анализтай хүртэл басан байна. Яг л нэг юм стандартын одоо яг мэргэжлийн чиг хандлагаар одоо яг үйл ажиллагаа явуулж байгаа гэж болж байна. Ер нь яг зорилго нь юу гэж харж байна элит академиг яг цаашдын ер нь яг бас нэг том зорилго байгаа ах тий. Ер нь бол Монголын тамирчид одоо Азад аягүй цөөхөн тоглож байна л да. Яг өөрсдийн яг Монголоос өөр багттайгаа Азийн багуудтай ч юм эсвэл Европын багуудтай ч юм уу залуучууд ингээд Давиастай тамирчид зөндөө байгаа мөртлөө яг өөр багуудад одоо легонор тамирч нар тоглох боломж айгүй бага байдаг. Тэгэхээр тэр нь магадгүй саяны миний ярьсан одоо тэр бэлтгэлийн чанартай холбоотой, давтамжтай холбоотой.
Тэр асуудлыг багаас нь шийдэж өгөөд хувийн үнийн хөгжил дээр нь анхаарсаар магадгүй 16-наас хүрэхэд тэр тамирчин шууд мэргэжлийн гэрээ байгуулах боломжтой. Монголын мэргэжлийн тамирчдыг шууд Азийн зах зээл рүү, Европын зах зээл рүү бэлдэж байгаа л гэсэн. Тэгээ тэр бол энэний хамгийн чухал зүйл. Магадгүй одоо CV маш сайн бүрддэг ч юм уу те Монголын элит академид явж исэн гэхэд бүх видео материалууд нь байдаг. Одоо жишээлбэл дэлхийн аврагт явсан гэдэг чи одоо маш том CV-ийн бас нэг хэсэг болчих штэ тий. Гэх мэт одоо ер нь мэргэжлийн тамирчныг төрүүлэх зорилготой. Гоё сонсогдож байна. Ер нь хүүхдүүд за одоо яг энэ дэлхийн аврах шалгаруулах тэмцээний сонгон шалгаруулалтанд оролцоод тэнцсэн байгаа хүүхдүүд ер нь яг гадны одоо мэргэжлийн хөлбөмбөгийн академиудад бас суралцж байгаа хүүхдүүд дотор байгаа юу? Ер нь яг нэг сураг ингээд сонсоход манай бас хүүхдүүд чинь бас гадны нэг ганц нэг мэргэжлийн одоо клубүүдийн академиуд бас эсүүлж авч байгаа авсан ч гэдэг юм уу. Тиймэрхүү мэдээллүүд бас яваад байдаг шүү дээ. За одоогоор болохоор яг сонгогдсон байгаа хэм бол 10-12 наснд маань нэг хүүхэд байгаа. За нэг нь болохоор Хятад улсад суралцдаг хүүхэд байгаа. Тэндээ сүүлийн бэлтгэлээ базаадаг, багт тоглодог. Нэг нь болохоор Монголын одоо дэрэн клуб тоглодог байж байгаад Австрали руу авцсан. Австралид амьдардаг. Австралийн клубт бас явдаг тийм хүүхэд. Яг одоо тэмцээнд явж байгаа хүүхдүүд донд л гадагшаа одоо том Испанилуу ч юм уу те ийм өсвөрийн ийм академиуд руу тоглож байгаа монгол хүүхдүүд зөндөө байгаа. Ерөнхийдөө за нэг миний шавнар дандаа л ер нь бол 3-аас 4 хүүхэд бол одоо тоглож байгаа. Энэ клуб академид яг одоо тоглоод те сонирхоод ирж байгаа хүүхдүүд ер нь хэдээс хэдэн насны хүүхдүүд байна. Ер нь хэдэн наснаас эхлэх зүгээр байна. Магадгүй өнөөдөр үзээд те Эбэслийг зэрэг үзээд сууж байгаа хүүхдүүд. За би ер нь одоо зорилгоо тодорхойлцсон. Одоо яг л шийдэд явъя гэвэл те. Хөлбөмбөг тоглож байгаа хүүхдүүд харьцангуй одоо нэг үеийг бодох юм бол бүр асар их болсон, маш их болсон. Тэгээд клубүүд ч гэсэн тэр одоо юугаараа маш олон клубүүд одоо нээж те академийн үйл ажиллагааг бол салбар одоо тийм одоо Монгол улсын байршил болгон дээр одоо баг үйл ажиллагаа явуулж байна. Тэр донд бол би бол хамгийн анхны 6 наснуудын ангийг нээжсэн 2019 онд. За тэгээ одоо 6 хүүхдүүд маань 12 толсон байна. Тэр хүүхдүүдээсээ бас сонгоод аваад явахаар болсон ингээд тэмцээнд маань. Тэгэхээр хамгийн багтаа бол одоо 3 наснаас эхэлж авч байгаа. Тийм үү. Чи одоо бөмбөг гэж хөөх юм тэгээ. Ер нь бол одоо ч бас нөө харьцангуй хүүхдүүдээ бүр жоохон байхад нь те юунд сонирхолтой юм шийдээд мэдээд бас шинжлэх ухаанаар гаргаж ирдэг болсон. Тэгэхээр эцэг эхчүүд бол ер нь 3, 4, 5, 6-аас нь эхлүүлж байна. Өстой тийм багтай нэр. Одоо яг клубүүд байгаа юм байна тий. Байгаа. Ихэнх клубүүд бол 6 настайгаас авч байгаа. Цор ганц одоо бүр жоох хүүхдүүдэд зориулсан ганц нэг клуб бол 3 настайгаас эхэлж авч байгаа. Хүүхдүүдтэй харьцахад одоо ер нь ажиллахад хэр бэрхшээлтэй байна юм. Бас хүүхд чинь яг л нэг юм хүүхчүүдээ бас нэг те нэг сахилгагүй замж гэдэг юм нэг хөдөлгөөнтэй байдаг ч юм уу те. Ер нь яг тийм хүүхдүүдтэй харьцахад. Миний хувьд бол айгу амар байдаг. Гоё яз жаргалтай ажиллаа байдаг. Ягаад гэвэл би ч өөрөө тамирчин байсан. За тэгээд тасгалжуулагчаараа 4 жил Хятадд суралцаад тэгээд энд ирээд бас одоо өөрөө Азийн виз хэрэглэлтэй учраас маш олон жил ажилласан учраас одоо туршлагаараа тэ бас заах арга зүгээрээ ер нь бол бусад тасгалжуулагч нараас арай илүү ялгаатай байдаг юм шиг санагдсан. Би болохоор илүү хүүхдтэй юм дотн одоо тэр хүүхдийг илүү одоо өөрийнхөө байхад нь тусалж тэ тэр хүүхдээр өөрийнхөө нь шийдвэр гаргуулж шийдвэрийг сайжруулж явахыг айгүй хичээж ажилтдаг тийм заах арга зүг тэ аюу гэдэг чинь тэр хүүхдэд чи тийг инг гэхээсээ илүү тэ тэр хүүхдийг арай илүү ойлгож тэ тэр хүүхдэд бас энэ хүнд би одоо ингэж хэлж өөрийгөө илэрхийлэхэд ямар ч аюулгүй юм байна гэдэг мэдрэмжийг бас төрүүлэх айгүй дуртай. Ер нь бол заах арга зүй зөв учраас ч юм уу би бол ажлаа амар аз жаргалтай хийдэг. Ер нь хамгийн хэцүү нас бол өсвөр нас л гэж би хэлнэ. Өсвөр насны. Тийм, өсвөр насныхаа ерөнхийдөө нэг тэр чи одоо маш олон зүйл нөлөөлж байгаа шүү дээ. Тэгээ би физиологоос гадна ер нь сэтгэл санааны хувьд ч гэсэн амар юм дэгэн байгаа үе байгаа. Тэр үед бол яг мэрэгчлийн одоо хүмүүс дасгалжуулагч нар ч гэсэн тэр хүүхдэд маш боломжтой бас илүү юм дотн ч юм уу те илүү юм хэрэгтэй үед нь ингээд хажууд нь байгаад асууж зөвлөөд илүү ингээд яаж нээж анхаарал халамж илүү тавих хэрэгтэй нас юм шиг надад бол санагддаг. Нэр магадгүй тийм шүү те. Тэгээд одоо ер нь бага наснасаа эхлээд ингээд бэлтгэгдээд за тэгээд зорилгоо тодорхойлоод явж байгаа хүмүүс бол магадгүй дэлхийн тавцанд ингээд хүрээд те мөрөөдлөө биелүүлэх боломж бол одоо ингээд гоё
нэгдэж штэ. Тэгээд буцаад хэдүүлээ гоё юм. Дэлхийн аваргынхаа яриалаа орцгоё. 7 сард болно. Одоо ингээд ерөнхийдөө сонгон шалгаруулалтад дуусаад бэлтгэл шууд эхэлж байгаа юм байна. Тэгээ мэдээж одоо энэ том тэмцээнд зориод явах гэж байгаа баг хамт олонд бас одоо тусалж дэмжих сонирхолтой хамт олон тийм хүмүүс бол бас маш их байгаа болов уу гэж харж байна. Ер нь яг нөхцөл дээр байдал дээр ямар хөө байгаа лаа. За ер нь бол холбогдож байгаа ганц нэг одоо хүмүүс бол байгаа мэдээж те энэ шинэ дэлхийн аварга шүү дээ. Тэгээд хөл бөмбөг тоглодог сонирхдаг одоо маш олон хүмүүс байгаа. Тэгээд тэр хүмүүс бас ингээд туслая те ингээд одоо хамтран ажиллая гэдэг ингээд саналууд бол ирсэн байгаа. Гэхдээ яг аль бие осоор сонгосон одоо ямар нэгэн байгууллага бол одоохондоо байхгүй байгаа. Тэгэхээр бас нээлттэй та бас хугацаа байна тийм та бүхэн бидэнтэй одоо тий бидэнд туслаад дэлхийн аврагт одоо явах гэж байгаа хүүхдүүдтэй хамтран ажиллах тий одоо санал байх юм бол бас холбогдорой тий. Энийг бас яагаад асуусан бэ гэхээр мэдээж одоо тамирчдын хувьд одоо маш их зүйл шаардлагадаг болов уу гэж бодож байна тий. Тийм шүү дээ. Тэгэл бэлтгэл хэрэглүүлж байдаг юм уу тий. Тэгэл бусад одоо нөгөө сэтгэл зүйч яасан ингээ маш олон юм хэрэгтэй байдаг гэж сонсч ирсэн юм байна. Өмнө нь ярилцж байхдаа яг тэр мэдээллийг авч ирсэн. Тийм. Тэгэхээр одоо ер нь яг нөгөө санхүү мөнгөнөөс гадна бас нөгөө ингээд хүүхдүүдийн сэтгэл зүйч юм уу тий нөгөө эмнэлгийн байгууллага гэл маш олон ингээд нөгөө бэрхтэллийн юмтай тэр дундуур нөгөө тэмцээнд бэлдэж байгаа хүүхдүүд байнгын бэлтгэлтэй хар ядраалтай сэтгэл зүйн хувьд ингээд амар асуудал гарч ирэл. Тэгэл нөгөө шууд зарлаад пост бичсний араас манай Монголын спортын сэтгэл судлаачдын холбооны тэрүүн золзоогч маань комментэн дээр шууд за манайх яг аль бие осоор хамтран ажиллах хүсэлтэй илгэнэ гэж ороод ирсэн. Тэгээд ер нь бол сэтгэл зүй гэдэг чинь тамирчдын хувьд маш чухал шүү дээ тий. Тэгээд тэгэж бичиж шууд орж ирсэн. Тэгэхээр тийм одоо зүйлс ч гэсэн бидний хувьд тий одоо санхүү мөнгнөөс илүү бас айгуу чухал байсан. Тэгээд мэдээж дэлгүү ах энэ бол одоо хамтран ажиллах байгууллага бол маш чухал зүйл байгаа. Ер нь яг дэлхийн аврал руу одоо ингээ явах болж идэг. Ардталт нь одоо яг хүүхдүүдийн ардталт бол ажиллаж байгаа маш олон хүмүүс байгаа. За дан ганц дасгалжуулагч гэхээс илүү тэгээ яг түрүүнд саяар эрүүл мэнд за тэгээл сэтгэл зүйч гээл ингээл ерөөсө бүх зүйл нь бас баг хамт олонны ажиллагаа гэдэг. Ер нь тэр баг хамт олон ер нь хэр бүрдсэн явж байна. За одоо бол манайх яг 2 дасгалжуулагч байна. Ерөнхий одоо нөгөө нэг сошиал медиагаа хариуцж байгаа цаашаа харьцаж байгаа нэг хүн байна. За яг олон улсын харилцаагаа хариуцж байгаа нэг менежер байна. За ингээд дөрүүлээ байна. Одоохондоо. Тэгэл улам л өргөжөөл явах бах тий. Гэхдээ яг хөө энэ яг тэмцээнээр олвол мэдээж илүү мэрэгжлийн байгууллагатай хамтарч ажиллая гэж би бол бодож байгаа. Ягаад гэвэл одоо саяны шиг тий сэтгэл зүйг нь одоо би өөрөө ингээд сэтгэл зүй гэж явахалтай шүү дээ. Яг мэрэгжлийн тий сэтгэл зүйч нь ирээд сэтгэл зүйн зөвлөгөө өгдөг. За яг эмнэлэг дээр очиод эмчилгээ үйлчилгээгээ авдаг тий. Тийм байгаасаа гэж илүү хүсэж байгаа. За дэлхийн аваргад за Монгол оролцож ийн гэхээр л бүр санаа санаа гой санагдаад байгаа. Тэнгүүтлээ одоо яг ингээд Монгол хүүхдүүд чинь очингуутлаа одоо Европын том одоо хөл бөмбөгийн орнуудын одоо тэр өсвөрийн хүүхдүүдтэй л тоглоно гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр яг ямар орнууд одоо Европоос ер нь яг жишээлбэл ямар орнууд оролцож байна. За ер нь бол маш олон том улсууд оролцож байгаа. Тэгээ хамгийн их нүдэнд туссан Бразил, Аргентин, Португал гэл тэр нь ингээл айгуу том улсууд тий Швед, Герман гэл тэгэл ер нь нөгөө шгшээ багийн одоо өмсгөлөөрөө шууд зарлж гарч ирж байгаа хүүхдүүд нь тэгэхээр ч одоо шууд хараад сүрдэж байгаа юм чинь тий тэгэл бараг л дасгалжуулагч нарын CV-г хараад сүрдэхэр тийм том дасгалжуулагч нар байгаа. Тэгээ тэр тамирчдыг сонгон шалгаараа болтол бүр үнэхээр өндөр түвшний явагдаж байгаа. Тэгэхээр ер нь яг дэлхийн аврагт өрсөлддөг том улсууд оролцож байгаа. Тэгээ тэр дунд манай Монголоос явж байгаа. Бас нэг юмд бол хаад энэ нөгөө нэг одоо дараагийн 4 жилдээ бас дэлхийн аварга болж байгаа улсуудад ингээ хост тийм зохиогдоод явахаар яригдчихэж байгаа. Яг дэлхийн аварга зохион байгуулагдаж байгаа улсуудад өсвөрийн дэлхийн аварга гоё юм бэ. Тэгэхээр энэ ингээ айгүй том боломж байхгүй бидний хувьд бол. Тэгээд дараа энэ жил оролцож чинь дараа жилийн одоо дэлхийн аваргаар яах юм Монгол дахиад оролцох уу? Тэрийг хэлгээл явах хэлчихгүй тийм магадгүй бас тэмцээний зүгээс энэ арай өөр төвшөнд болж магадгүй илүү сонгон шалгаруулад тий тоглолтууд хийдэг бас яг дэлхийн аварга шиг ингэж сонгогдож гарч ирдэг тэгээ одоо файналууд нь зөвхөн хост хийсэн газраа болдог ч юм уу тий илүү юм зохион байгуулалтын төвшөнд арай өөр болох байх гэж би бодож байна.
Энэ удаагийн дэлхийн аврагт бол яг хэрхэн яаж оролцсноос бас бүх зүйл хамаарах баг тий. Тэгээд бас нэг том боломж нэгдэж байгаа нь дэлхийн дахинд хүүхдүүд маань өөрсдөө харуулах. Тэгээд цаашлаад тэд нар чинь тэр мэрэгжлийн том клубүүдийн академид элсэх юм үүд хаалга гарцсан бас нэгдэж байгаа гэдэг нь. Тэр нөгөө нэг яг албан ёсоор хуудаснаас зарласан Монгол улсыг тэгээд миний бичлэг яг Сүхбаатарын талбай дээр цацагдаад тэгээд тэрний араас манай нөгөө нэг хүүхдүүдийн сонгогдсон тамирчдын нөгөө нэг юм зураг авалт явагдчихсан зургийг би явуулсан байсан байхгүй юу. Гэсэн чи яг албан ёсны хаягаасаа манай яг 12 насны хаалгачийн зургийг тавиад ингэсэн зураг байсан. Тэгээ New York Calling гэдэг яатсан. Тийм нэг юм celebration хийсэн. Тэгээ дэрийг шууд манай тамирчныг одоо өөрсдийнхөө хаягаас шууд зарлж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр бас тэр хүүхд тэр тамирчныг дэлхий шууд харж байгаа л гэсэн. Тэр олон улсын тийм гоё юм а тий. Гоё юм агсаар гал тарлаа. Тэгээд яг ингээ ойлгосон зүйл нь бас энэ одоо Азийн 5 улсад багтаад орно гэдэг нь бол одоо маш том зүйл болчиход байна. Тий хин чинь сонгогдоод ингээд тий орж ина гэдэг нь бол маш гоё санагдаж байна. Тэгээд бидний ярилцах хугацаа өндөрлөж байна. Тэгээд нэвтрүүлэгт манаас ирж цаг зав гарган оролцсон их баярлалаа. Тэгээд маш олон одоо залуу тамирчтай ингэж бэлтгэх. За тэг өсөл мөрөөдлийг нь биелүүлэх бүр болж байгаа танд маш их баярлалаа. Тэгээд цаашдынхны ажилд өндрөөс өндөр амжилтыг хүсэн өрөө. За баярлалаа. Нэвтрүүлэгтээ дахин орж оролцуулсанд маш их баярлалаа. Тэгээд зогсож болохгүй. Маш олон энэ хүүхдүүдийн нэрэн өстой төвний хэлсэнчлэг өсөл мөрөөдлийн өстой биелүүлэхийн төлөө маш их хөдөлмөрлөх хэрэгтэй юм шиг санагддаг. Тэгээд энэ хэрээрээ ч гэсэн бас Монголын маань хөл бөмбөг бас яг дагаад бас ийм залуучууд өсөж ингээд хэдэн жилийн дараа тий бас гоё болохыг үүсэхгүй шүү дээ тий маш өрсөлдөлээ маш гоё лиг ингээд босоод ирэхийг бас үүсэхгүй тийм учраас та бүхний бас хийж байгаа энэ ажил хөдөлмөр бол маш үр дүнтэй юм сайн сайхан юм ажил байна гэж харж байна. Тэгээ та бүхэндээ маш их баярлалаа. За баярлалаа. 8 сард эргээд сайхан мэдээтэй уулзцгаая. Сонин сайхнаас. Тийш үү тий. Дэлхийн аврагын бас сонин сайхныг сонсоод бас хэдүүлээ гоё иргэн уулзах байх гэж бодож байна. За тэгээ баярлалаа. Баярлалаа. Баярлалаа үзэгчдээ өнөөдрийн зочноор Elite Academy үүсгэн байгуулагч Энхчин оролцлоо. За хөтөлбөртэй хамтаас үзэгчдээ маш баярлалаа. Хөтөлбөрийн дөрөв өндөрлөж байна. Маргааш энэ цагтаа иргэн уулзлаа. Тэр баяртай.